Ямсагтар. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ цахим гарын үсгийн тухай хууль нь 2011 онд батлагдсан 6 бүлэг 36 зүйлтэй энэ хуулиар цахим болон тоон гарын үсгийг хэрэглэх эрхцүүн үнцгийг тогтоож тоон гарын үсгийн нийтийн түлхүүрийн дэд үцийг бий болгохтой холбоотой харилцааг зохицуулж байна. Уг хууль заасны дагуу 2015 он Момпас хязгаарлалт хөндлөлт хариуцлагатай компани 2014 онд Tridium Insecurity компани BSM компани New Comps компани гэсэн дөрвөн байгууллага харилцаа холбоо мэдээлэл технологийн газраас сонгон шалгуулалтын үндсэндээр тусгай зөвшөөрөл авч нийт 30,399 тон гарын үсгийн гэрчлэгийг эргэн хуулийн этгээдэд 2021 оны 3 сарын байдлаар олгоод байна. Түүнчлэн үндэсний дата төв улсын үйлдвэрийн газар 8,000 гаруй тон гарын үсгийн гэрчлэгийг төрийн албаагт олгосон гэсэн том мэдээ байна. Энэ хууль батлснаас хойш 9 жилийн хугацаанд эргэн хуулийн этгээдэд нийт 38,407 тон гарын үсэг олгогдсон байгаа нь практикт тус хуулийн хэрэгжилт туйлын хангалтгүй байгааг бодитоор харуулж байна. Өөрөөр хэлбэл эдгээр олгосон тон гарын үсгийн ихэнх нь аж ахуй нэгж байгууллагад олгогдож эргэн бүрийг тон гарын үстэй болох ажил ихээхэн удаашралтай байна. Гадаад улс орнуудын туршлагаас харахад Эстон улс хуулийн этгээд бүртгүүлэх банк, санхүү, сонгууль, татварын бүртгэл зэрэг гарын үсэг шаардаж байгаа аливаа үйлчлэгийг төрийн байгууллагаас цахим хэлбэрээр авахд болон бусад үйлчлэгэнд 2021 оны байдлаар 900 саяас дээш тон гарын үсгийг хэрэглээнд гаргасан байна. Ингэхдээ тон гарын үсгийг тохиромжтой гэж үзсэн хэрэгсэл буюу иргэний үнэлхний санах, гар утасны сим карт, картон тон гарын үсгийг байршуулах зэрэгээр олгосон байдаг. Иймд цахим гарын үсгийн тухай хуулийн зохицуултыг олон улсын жишгт нийцүүлэн өөрчлөх практикт үүссэд байгаа хүндрэлтэй асуудлыг шийдвэрлэх замаар цахим орчинд цахим гарын үсгийг хэрэглэн үйл ажиллагаа явуулах боломжийг сайжруулж түүний хэрэглээг нэмэгдүүлэх шаардлагатай байгаа тул хууль тогтоомжийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 22-ын 1-3 хэсэгт заасны дагуу цахим гарын үсгийн тухай хуулийн шинэчлэн найруулгын төслийг боловсруулан танилцуулж байна. 1. Уг төсөлд цахим гарын үсгийн тухай хуулийн зорилтыг өөрчилж цахим орчинд хүн хуулийн этгээдэд цахим гарын үсгийг хэрэглэх түүн тавигдах эрхцэн болон техникийн шаардлагыг тогтоох талаар нэмж хуулийн үйлчлэх хүрээг тогтоохдоо төрийн нууцад хамаарснаас бусад цахим мэдээлэл цахим гарын үсэг хэрэглэхтэй холбогдсон харилцааг зохицуулахар тусгасан. 2. Одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулиар Монгол улсын иргэн хуулийн этгээдэд тоон гарын үсэг хэрэглэхээр заасныг өөрчилж гадаадын иргэн харьяалгүй хүн тоон гарын үсэг хуулийн этгээдэд цахим тамга хэрэглэхээр тусглаа. Ингэхдээ Монгол улсын 16 наснд хүрсэн иргэн бүрт тоон гарын үсгийн гэрчлэгийг үн төлбөргүй олгож түүний иргэний үнэлхний санах хойд тоон гарын үсгийг хэрэглэхтэй холбоотой мэдээллийг байршуулахар зохицууллаа. Мөн хүн хуулийн этгээд тоон гарын үсгийг цахим тамга хэрэглэхээс гадна хүн хуулийн этгээдийн хэрэглэх бусад цахим гарын үсгийн тоо хэлбэрт хязгаар тогтоохгүй байхаар заасан. 3. Тоон гарын үсгийг цахим тамга гэрчлэгээжүүлэх байгууллага буюу улсын бүртгэлийн байгууллага тусгай зөвшөөрөл эзэмшигчид олгосон тоон гарын үсгийн гэрчлэгээтэй байхаар гэрчлэгээнд тусгуул зохих мэдээлэл, гэрчлэгээний хүчинтэй байх хугацаа, гэрчлэгээний үн, гэрчлэгээний мэдээллийн сан, гэрчлэгээ эзэмшигчийн талаарх зохицуултыг цогц байдлаар тусгасан. Тухайлбал гэрчлэгээний хүчинтэй хугацааг ихтэй 2 жил байхаар иргэн хуулийн этгээдийн ялгаа тогтоолгүйгээр олгож байхаар байсны гэрчлэгээг иргэн 5 жил, гадаадын иргэ харьяалгүй хүн хуулийн этгээдэд 3 жилийн хугацаагаар олгохоор зохицууллаа. 4. Гэрчилгээ төдгөлзүүлэх сэргээхтэй холбоотой одоогийн зохицуултыг шинчлэн олон улсын гэрчилгээг Монгол улсад хүлэн зөвшөөрөх явдлыг гадаад улсын орнуудын жишгт нийцүүлэн тогтоолоо. Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ цахим гарын үсгийн тухай хуулийн төслийн шинчилэн найруулгын төсөл болон хуулийн төслийн үзэл баримтлал ийн хэлц хэсэх асуудлыг шийдвэрлэж өгөхөйг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.